За, хуур амьсгалын өөрчлөлтийн тухай хууль. Бид нар яг зүгээр нэг харагдаад байгаа. Парисын хэлэлцээр артикл 6-гаар зохицуулсан харилцааг бид нар хуульчилж байгаа. Энэ өөрөө хуулийн зорилго дээр хэр тусч өгсөн юм. Хэр нийцэж байгаа. Илүү хуульчилж байгаа хэлбэр дээр илүү хүнд суртал, давхардал үүсгэж байгаа юм биш үсттэй гэдэг асуултыг асуух гэж байна. За, Бодрмаг шоорилээ. За, Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За, маш энгийнээр хэлбэл энэ хуулийн зорилго маань өөрөө анхдагч хууль урь амьсгалын өөрчлөлтийг Монгол улс одоо хэрхэн авч үзэх вэ? За, тэр дундаа төрийн байгууллагууд хаана эрх мэдэл, үүрэг, чиг үүргүүд хаана байх вэ гэдэг энэ уялдаа зохицлыг хангах бол үндсэн нэг үүрэг байгаа. Нөгөөх нэг томоохон үүрэг нь сая гишүүний асуултанд орсон. Бид энэ олон улсын карбон зах зээл гэдэг зүйлд хэрхэн нэвтрэх вэ гэдэгтэй холбоотой зохицуултуудыг оруулж ирсэн байгаа. За, энэ ажлын хэсгийн явцад бол бид нар энэ карбон зах зээл гэдгийг олон нийтэд танин мэдүүлэх. За, энэ дээр бас олон төсөл хэрэгжүүлэгч нар энэ уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах, байгаль орчинд ээлтэй төслүүдийг хэрэгжүүлэхэд тодорхой санхүүжилтийг олон улсаас босгох боломжууд байвч өнөөдөр Монгол улсад зохицуулт байхгүй тул бид нар энд бас нэвчирч чадахгүй байгаа. Гэхдээ одоо Батбаатар Батэрдэн сайд бас өөрөө энд гар бие оролцож маш том дэвшил авчирсан нэг зүйл нь өнөөдөр бид энэ Парисын хэлэлцээрийн артикл 6 буюу 6 дугаар зүйлийн дагуу олон улсын болоод хоёр талд хэлэлцээрүүдийг байгуулсан байгаа. За, хоёр талд хэлэлцээр дундаа бол Швейцар, Сингапур, Япон, Солонгос гэсэн ийм дөрвөн улстай хэлэлцээр байгуулад за энийг хэрэгжилтийн явцанд ямар нэгэн хүндрэл учруулж аж ахуй нэгжүүдэд одоо зөвшөөрлийн шин чанартай ч юм уу иймэрхүү давхардсан удаашрал төрийн хүнд суртал үзүүлэх вэ гэсэн ийм таны одоо болгоомжлол болон энэ саналыг олон гишүүд бас энэ ажлын хэсгийн хуралдаанууд хэлсэн байгаа. За, бид энийг ямархуу байдлаар зохицуулсан бай гэхээр бидний шаардах гэхээс илүүтэйгээр олгох гэж байгаа гурван зөвшөөрөл нь гуруулаа олон улсын зах зээл шаардж байгаа. Эхнийх нь татгалзгүй байх, хоёр дахь нь энэ төслийг хэрэгжүүлж болно гэдэг Монгол улсын одоо өөрийн зорилттой энэ нийцнэ гэдэг. Гурав дахь нь бол нөгөө гадаад улстайгаа энэ шилжүүлгээ хийж болно гэсэн ийм гурван одоо зөвшөөрөл гэж хэлэх нь арай зохимжгүй одоо гурван бичиг баримтын тодорхойлолтыг бол гаргах ийм үйл явц байгаа. Бид өөр бусад шаардлагагүй юмнуудыг бүгднийг хасах ийм шийдвэрүүдийг гаргаад яг таны энэ одоо болгоомжлол дээр үндэслээ зөвхөн энэ гурваар хязгаарласан. Энэ гурвыг бид тодорхойлох биш, зах зээл нь тодорхойлсон байгаа. Худалдан авагч тал нь тодорхойлсон. Тэгээ энэ бидний хуульд одоо хаана эрх бүхий байгууллага нь энэ тодорхойлтыг олгох вэ гэдгийг нь тодруулж өгсөн гэдэг. За, Батэрдэн гишүүн тодруулъя. Харин тий ойлгож байгаа. Гэхдээ энэ дээр нэг иймэрхүү юм байгаа даа л да. Байгаль орчны яам ба үндэсний зохицуулагч байгууллага гэдэг. Үндэсний зохицуулагч байгууллага гэдэг нэг нэр том байгууллага орчиж байгаа тий. Тэгээ ингээ харахаар яг карбон зах зээлийг удирдах, бүртгэлийн системийг удирдах, шилжүүлгийг хянах, нөгөө corresponding adjustment-ийг хийх гэдэг. Тэгээ ингээд эднэрийг харахаар бодлого нь хийн гаргах юм. Зөвшөөрлийг хийн өгөх юм. Бүртгэлийн хийн хөтлөх юм. Тооцоог нь хийн хийх юм бэ гэдэг нь яг зүгээр одоо байгаа хуулийн төслөөр харахаар тийм яг тоочны тодорхой бус харагдаад байгаа байхгүй. Энэ өөрөө эргээд артикл 6-гийн буюу маш тодорхой байх үндсэн зарчмыг зөрчиж явах үедээ гэж санаа зовоод байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо жишээлбэл төсөвтэй холбоотой харилцаан дээр хууль дээр хуулийн 23 дээр заагаад өгсөн байна л да. Улсын төсөвт урьдчилан тусгааг бол хэрэгжүүлэхгүйгээд оролцсон байна. Гэтэл өнөөдөр бид нэр артикл 6-гаар харах юм бол GCF, Adaptation Fund, GCM, артикл 6 гэж санхүүжилтүүд төсвөөс ихвчлэн гадуур шууд орж ирэх нөхцөл байдалтай байдаг. Гэтэл бид нэр төсөвт урьдчилан тусгааг бол хэрэгжүүлэхгүйгээ заачаар энэ ч өөрөө олон улсын санхүүжилтийг гацаах бас нэг хэлбэр болчих үү дээ. Энэ өөрөө хуулийн
зорилготой чинь нэгдүгürt нийцэж байгаа мó гэдгийг асуух гэж байгаа. Одоо нэгдүгürt ч хоёрдугаарт артикл 6-ыг зүгээр хитрхи хуульчлаад өгсөн харагдаад байгаа. Тэгээ артикл 6 чинь өөрөө процедурын хувьд тодорхой нөгөө талуудын баг хурлын үеэр тодорхой шийдвэрүүд гардаг. Журам өөрчлөгддөг. Тэгтэл манай хуульчлсан байдаг. Ахаад хуулиа бид нар өөрчлөх үедээ жил болгон ийм асуудал үүсэх эрсдэл байх үедээ л гэж асуу. Мөнхбат гишүүнийг асуултаа суугаар нэрсэн юм. За Бодормаг шаарвэ. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За энэ хуулийн яг гол гогцоо асуудлыг та яг онцлоод асууж хэн яг алийг нь хариуцах юм бэ л гэдэг ийм шин чанартай. За энэ дээр үндэсний зохицуулагч байгууллага буюу одоо анхан шатны энэ ард талд нь нөгөө презентац тавиад өгөх боломжтой болов. Би нөө гэрлээ референтэд явуулсан байгаа. Энэ дээр яг зураглалыг нь гаргацсан байгаа. За үндэсний зохицуулагч байгууллага гэдэг бид нар ажлын хэсэг ажиллаад тодорхойлоод яг яамны саналаар буюу ус цагуур орчны шинжилгээний одоо төрийн захиргааны байгууллага буюу өнөөдрийн бидний бол цагуур гэдгийг мэрэгжлийн байгууллага яг энэ тооллого энэ зүйлсүүдэд хийнэ. Артикл 6-тай холбоотой тодорхойлолтуудыг бол эдийн засаг хөгжлийн яамны санал дээр үндэслэн байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам төрийн захиргааны төв байгууллага оглогоно гэсэн ийм одоо ялгаа байгаа гэдгийг хэлье. Нөгөө таны одоо асуугаад байгаа 6-гийн 2-тай холбоотой тодорхойлолтуудыг бол үндэсний зохицуулагч байгууллага олохгүй. Тэгэхээр энэ өнөөдрийн бидний оруулж ирж байгаа энэ 30-аад зарчмын зөрүүтэй саналд яг энэ тодорхойгүй байгаа. Би бол тантай яг энэ эхний төслийг хараад санал өгнө. Аль нь яах гэдэг мэддэхгүй байсныг бол нилээд ирэх үүргүүдийг нь тодорхой хэн хэнийгээ хариуцахын хэн аль асуудлыг хийхийг оруулсан байгаа. За хоёр дахь таны асуудал энэ артикл 6-ыг хэтэрхий эхлээд энэ 23-тай холбоотой. За 23-ыг бид нар шинжилэн найруулсан байгаа. Яг таны асуусан энтэй холбоотойгоор ингэж урьдчилан гэдэг нь буруу юм байна гэд энэ хуулийг шинжилэн найруулж энэ зарчмын зөрүүтэй саналуудын нэгээр орж ирж байгаа. Яг энэ эрсдлийг хаах үүднээс артикл 6-гийн 2-ыг хэтэрхий хуульчилсан юм биш үү гэж. За энэ олон улсын гэрээ хэлцээрүүд одоо энэ бараг 200-аад улс орн санал нэгтгээд одоо зах зээл нь тодорхойлсон байгаа тодорхойлолтуудыг Монгол улс хэрхэн олгох вэ гэж байгаа болохоос биш заавал энийг олгоно заавал энийг хийн гэсэн бас утга агуулга биш яг зах зээлийн шаардж байгаа юмыг Монгол улсад ийм байдлаар хэрэгжүүл Гүйцэж хариулах чинь 4 асуудал асуусан гэж байна. Бодормог. За 6-гийн 2-тай холбоотой асуудлыг онцолж хэлье. За 6-гийн 2 дээр бид нар бас яагаад заавал хуульчлах шаардлага үүсэж байгаа юм бэ гэхээр энийг бас ялгаж олон нийтэд бас ойлгуулах зүйтэй. Нэг нь бол сайн дурын карбон зах зээл. Сайн дурын үндсэн дээр энд байгаа одоо карбон нэгжийн 1 тонтой дүүцэх үнэ нь бол нэг $5-20 ч юм уу. Энэ 6-гийн 2, 6-гийн 4-өөр албан журмаар олон улсын зохицуулалттай байгаа карбон нэгж нь ойролцоогоор нэг $80 орчим буюу арай илүү үн төлбөртэй хүмүүс энийг одоо илүү их сонирхох ийм зах зээл байгаа. Энд ягаад заавал төрийн тодорхой хэмжээний оролцоо зохицуулалт шаардлагатай вэ гэхээр бид энэ карбон нэгжээ арилжиж өөр улстай тохиролцоход тэднийхээс хасагдаж тооцох нь манад нэмэгдэж тооцно. Дэлхийн нэгдсэн агаар мандлын энэ доторх тохируулга учир энэ заавал тодорхой хэмжээний төр засгийн бодлого байж энд хуулийн хэмжээнд бас зохицуултыг нь оруулж ирэх нь зүйтэй юм а гэсэн үндсэн дээр энэ За мөнхбат гишүүний асуулт асууя.